За сайн байцгаана уу эрхэм мөндөд үзэгчд болон сонсогчдоо. За өнөөдрийн дугаараар 8 дугаар сарын 3-ны даваа гаригаас 8 дугаар сарын 9-ний ням гариг хүртэлх хугацаанд олон улсад болж өрнөсөн онцлог үйл явдлуудын мэдээллүүдийг бол томилон хүргэхээр бэлэн болоод байна. За эхний мэдээ бол Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп өөрийн мэдээллүүдийг зарах шинэ төрлийн бизнесийн санаа бодож олсонтой холбоотой мэдээ байна. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трампын өөрийн мэдээллүүдээр дамжуулан мөнгө олох шин санаа гаргасан байна. За тухайлбал Трамп өөрийн эзэмшлийн Truth Social платформд нийтэлсэн өөрийн мэдээллүүдэд төрүүлж хандах эрхийг төлбөртэй болгож байгааг бямб гарагт зарласан. За нэг ёсондоо бол Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн мэдээллийн агуулгаас хамаарч дэлхийн зах зээл дээр савлахаа үүсдэг учраас хөрөнгө оруулагчид болон арилжаачид Трампын мэдээллийг төрүүлж авахын тулд мөнгө төлөх ёстой болно гэсэн үг. Гэхдээ мэдээч хэрэг Трампын уг санаачлах нь улс төрийн эрх мэдлийг арилжааны зорилгоор ашиглаж байна гэх маш хүчтэй маргааныг араасаа дагуулж эхлээд байна. За шүүмжлэгчид болон улс төр судлаачид төрийн болон улс төрийн өндөр түвшний нөлөө бүхий хүний үзэл бодол мэдээллийг бараа бүтээгдэхүүн болгон худалдаалж хувийн ашиг олох нь бол ёс зүйн хувьд ноцтой асуудал дагуулж байгааг бол онцолж байна. За Трампын хувьд зөвхөн өнгөрсөн ганцхан сарын хугацаанд гэхэд тэрээр мэдээллүүдээр дамжуулан Канадын эсрэг худалдааны дайн зарлаж, Ираны дайныг улам өргөжүүлж, Саудын Арабт уран баяжуулах салбарт хамтран ажиллах гэрээ гэх мэтээр маш олон томоохон геополитикийн савлалт үүсэх хүч мэдээллүүдийг бол хийсэн. За иймээс Трампын мэдээллийг урьдчилж мөнгө төлөн авах нь зарим хүмүүст бол мэдээж гарцаагүй ашигтай. За мөн нэг талд одоо энэ мэтээр эрс шүүмжлэлтэй хандаж байгаа бол нөгөө талд Трампын баг болон түүнийг дэмжигчид үүнийг зах зээлийн инновац болон цахим эрхний шинэ төрлийн цуглуулгын хэлбэр хэмээн одоо өмгөөлөн хамгаалж байгаа юм. За тэд үүнийг сонирхсан хүмүүс сайн дураараа худалдаа авч буй бизнес бөгөөд хэнийг ч хамгийн голд нь албадаагүй гэдгийг бол онцолж байгаа юм а. Тэгэхээр манай өнөөдрийн дугаарын хамтран ажиллагч байгууллагаар BGM Asset Management хөрөнгө оруулалтын компани хамтран ажиллаж байна. BGM нь бондын болон үйл хөдлөлийн зах зээл дэх гол тоглогчдын нэг бөгөөд өөрийн болон харилцагчдынхаа нийт 60 орчим тэрбум төгрөгийг үр ашигтай удирдах байгаа мэрэгжлийн хамт олон юм а. За дараагийн мэдээ бол Өмнөд Солонгос улсын хит халалттай холбоотой мэдээ байна. За Өмнөд Солонгос улс түүхэнд хамгийн өндөр температурын дээд амжилттай бол одоо шинчилж тус улсын өмнөд хэсэгт орших Кёнсан Намдо аймгийн Янсан гэдэг хотод бол агаарын температур Цельсийн нэмэх 42.5 градуст хүрч за тус улсын түүхэнд дэх одоо хамгийн халуун өдөр болж аль бие ёсоор бүртгэгдээд байна. Энэхүү түүхэн дээд үзүүлэлт нь тус улсын орчин цагийн цаг уурын бүртгэл эхэлсэн 1904 оноос хойших 122 жилийн хугацаанд хамгийн өндөр үзүүлэлт болон бүртгэгдэж байна. За Янсан хот нь энэхүү рекорд тогтоохоос өмнө буюу өмнөх өдрүүдэд ч гэсэн дараалан дээд амжилтыг тогтоож байсан бөгөөд тус хотод агаарын температур 5 өдөр дараалан 40 хэмээс давж шатсан байна. За мөн Daegu, Busan зэрэг томоохон хотуудад температур 38-аас 39 хэмээг бол даван хадж байна. За нөхцөл байдал хүндрэлсэнтэй холбогдуулан Солонгосын цаг уурын албанаас улсын хэмжээнд шинээр нэвтрүүлсэн анхааруулах систем болох онцгой хадалтын түгшүүрийг 20 гаруй бүс нутагт бол одоо байрлуулад зарлаад байна. За эрх баригчид иргэдэд хандаж бол гадаа хийх бүх төрлийн үйл ажиллагааг яаралтай зогсоож за сэрүүн газар хоригдохыг одоо сануулсан онцгой анхааруулгыг бол хүргүүлж эхлээд байгаа. Хит халалтаас үүдэн өдөр тутмын амьдрал доголдож за тухайлбал Солонгосын мэрэгжлийн бейсболын лигийн зарим тоглолтууд тоглогчид болон одоо үзэгчдийн эрүүл мэндийг хамгаалах зорилгоор цуслагдахаас өөр аргагүй байдалд хүрсэн байна. За цаг уурчид болон эрдэмтдийн анхааруулж буйгаар дэлхийн уур амьсгалын өөрчлөлт болон номхон далайн өндөр даралтын системүүд хослон нөлөөлсөний улмаас зөвхөн Солонгосын хойг төдийгүй дэлхийд дахина хит халалтын давтамж эрчим эрс нэмэгдэж байгаа талаар бол мэдээлсээр байна. За судалгаагаар тус улсад жилд тохиох хит халалттай өдрүүдийн тоо сүүлийн жилүүдэд мөн өмнөх үеүдтэй харьцуулахад 2 дахин өссөн үзүүлэлттэй байгаа юм а.
За дараагийн мэдээ бол шатгуунтай холбоотой мэдээ байна. За Украины дроны цохилтуудын улмаас Оросын холбооны улсын газрын тос боловсруулалтын хэмжээ сүүлийн 24 жилийн хамгийн доод түвшинд хүрсэн болохыг аль бие ёсоор зарлаад байна. Украины зэвсэгт хүчний зүгээс Оросын эрчим хүчний дэд бүтцэд чиглүүлэн явуулж буй тасралтгүй бөгөөд эрчимтэй дроны цохилтуудын улмаас тус улсын газрын тос боловсруулах хэмжээ түүхэн доод түвшинд хүрч буурсныг олон улсын Bloomberg агентлаг мэдээлээд байна. Энэхүү онолт нь Оросын газрын тосны салбарт тулгарч буй хамгийн хүнд цохилтуудын нэг болж байгаа бөгөөд 2002 оноос хойш хамгийн муу үзүүлэлт болж бүртгэгдсэн байна. За Оросын газрын тос боловсруулах үйлдвэрүүд өнгөрсөн сард өдөрт ердөө 3.6 сая баррел түүхийн нефт боловсруулсан нь энгийн үеийн улирлын чанартай нормоос бол бараг 3.1-ээр бага үзүүлэлт болсон юм. За харьцуулахад 2020-оос 2025 онуудын мөн үед тус улс өдөрт дунджаар 5.3-аас 5.6 сая баррел нефтийг бол боловсруулдаг байсан. За Украинаас явуулж буй алсын зайн дроны компанид ажил улам бүр өргөжж зөвхөн 1 сарын дотор л гэхэд Оросын 18 газрын тосны боловсруулах үйлдвэр шууд болон дам байдлаар бол одоо цохилттой тулгарсан. За үүнд Украины хэвийн зайнаас алслагдсан бүс нутагт орших тус улсын хамгийн томд тооцогдох Омскийн газрын тос боловсруулах үйлдвэр хүртэл бол өртөөд байгаа. За гэхдээ дан ганц үйлдвэрүүдээс гадна далайн бомбуудын дэд бүтэц, нефтийн танкерууд болон дамжуулах хоолоонууд хүртэл Украины дроны бай болж за тус улсад нийтдээ эрчим хүчний салбарт чиглэсэн 30 орчим томоохон халдлага бол бүртгэгдсэн байна. За энэ явдал нь Оросын холбооны улсын хувьд экспортын орлогоо олж төвлөрүүлдэг гол сувгуудад ноцтой саад учруулж байгаа явдал юм. Шинжээчдийн дүгнэж байгаагаар бол газрын тос боловсруулах хэмжээ ийхүү огцон унснаар дотоодын зах зээлд төлөх шатгууны хомсдол үүсэх, логистикийн сүлжээд догдох эрсдлийг бол нэмэгдүүлж байна. За Оросын эрх баригчид боловсруулаагүй түүхийн нефтийн экспортоо нэмэгдүүлэх замаар алдагдлаа нөхөхийг бол оролдож байгаа боловч хоолой болон нөөцлөх сав, за түүнчлэн тээвэрлэх танкерын хүчин чадал хязгаарлагдмал байгаа нь энэ арга хэмжээг бол улам бүр хүндрүүлж байна. За нөгөө талаас бас Украины талаас одоо эрчим хүчний дэд бүтцэд чиглэсэн ажиллагааг бол тууштай ингэж өргөжлүүлж байгаа нь Оросын төсвийн гол орлогыг хумих, за мөн одоо хамгийн гол нь дайны санхүүжилтэнд бол хүнд цохилт өгөх стратегийн гол нөлөөг бол үзүүлж байна гэж ингэж хэлж болохоор байна. За дараагийн мэдээ бол Японд болсон газар хөдлөлтөй холбоотой эмгэнэлтэй мэдээ байна. За газар хөдлөлтийн үеэр захирлынхын тушаалаар ажлын байр руугаа эргэж орсон 2 ажилтан амиа алдсан ийм харамсалтай үйл явдал болсон юм а. Байгалийн гамшиг ялангуяа газар хөдлөлтийн аюултай нөхцөл байдлын үеэр албан тушаал эрх мэдлээ урвуулан ашигласны улмаас хүний амь эрсдсэн харамсалтай хэрэг гарлаа. За газар хөдлөлт эхлэх үед аюулгүй газарт гарч амжсан худалдааны төвийн 2 ажилтан хэдийгээр аюулгүй байдалд боловч удирдлагынхан шууд шахалт тушаалаар бичиг баримт авах зорилгоор газар хөдлөлтөд нурж буй барилга руу буцаж ороод амь өргөдсөн байна. За энэхүү хэрэг нь ажилтнуудынхан амь нас аюулгүй байдлыг улсандаа гიშгсэн, ажлын байрны дарамт болон байгууллагын удирдлагын хариуцлагагүй байдлын талаарх нийгмийн шүмжлэлийг Япон даяар дээд цэгт нь хүргээд байна. За газар хөдлөлтийн анхны чичиргээ мэдрэгдэх үед худалдааны төвийн ихэнх ажилчид яг тухайн үед одоо гадагшаа амжилттай гарч аюулгүй байдлаа хангаж чадсан байгаа юм. За амь өргөдсөн 2 ажилтан ч мөн гадаа 9 минут бол гарч амжсан. За гэвч худалдааны төвийн захирал нь тэдэнд хандаж барилга дотор үлдсэн үнэтэй бараа бүтээгдэхүүн, бэлэн мөнгө эсвэл байгууллагын чухал бичиг баримтуудыг яаралтай авчрахыг одоо хатуу тушаасан байна. За удирдлагынхан шахалтанд орсон ажилтнууд аргагүй эрхэнд эргээд дотогшоо орсон байгаа юм. За тэднийг барилга дотор байх зур газар хөдлөлтийн хүчтэй давтамж үүсэж худалдааны төвийн гол бүтэц нуран унснаар 2 ажилтан шороо нуранган дарагдж амь өргөдсөн. За аврагчид богино хугацаанд шуурхай ажилласан ч тэдний амь насыг бол аварч чадаагүй байна. За энэхүү хэрэг гарсантай холбогдуулан хууль сахиулах байгууллагууд болон мөрдөн шалгах комисс шуурхай ажиллаж эхлээд байна. За ажилтнуудынхаа амь насыг хохирох эрсдэлтэй нөхцөл рүү албатан явуулсан худалдааны төвийн захирлыг эрүүгийн хэрэг үүсгэн шалгаж эхэлсэн бөгөөд болгоомжгүйгээр хүний амь нас хөнөөсөн болон ажлын байрны аюулгүй байдлыг ноцтой зөрчсөн гэдэг зүйл ангиудаар буруутхан сатуулаад байна. За нийгмийн сүлжээ болон хэвлэл мэдээллээр хүний амь насыг эд хөрөнгнөөс доогуур тавьсан энэ явдлыг мөн эрс зэвүүцэн шүмжилсээр байна. За хөдөлмөр хамгааллын мэрэгжилтнүүд болон хүний эрхийн байгууллагууд гамшигын үед ажилтны амь насыг 1-р тавих хууль эрх зүйн хатуу зохицуулалт хариуцлагыг чангадгах шаардлагыг бол эрх баригчдад мөн давхар хүргүүлж эхлээд байна.
За дараагийн мэдээ бол Итали улсад буцсан нэгэн хөгтөө явдалтай холбоотой мэдээ байна. За Итали улсад санамсаргүйгээр хогийн савнд хаясан 1 сая еврогийн суглааны тасалбарыг хог ачигчид олсон явдал гарчээ. Италийн өмнөд хэсэгт орших Апулия мужийн Бетонто хотод нэгэн эмэгтэй 1 сая еврогийн азтан болсон суглааны тасалбараа андууран хогийн сав руу хаяж улмаар хог цэвэрлэх байгууллагын ажилчдын тусламжтайгаар бүтэн 1 өдөр ирж хайсны эцэст эргүүлэн олж авсан гайхалтай үйл явдал болсон байна. За тус хотын оршин суугч эмэгтэй өөрийн тогтмол тоглодог азтай дугааруудаа агуулсан шуурхай хонжвэрт суглааны тасалбараа орон нутгийн дэлгүүрт шалгуулахад дэлгэцэн дээр non payable гэсэн бичиг бол гарч ирсэн. За жижиг дэлгүүрүүдэд зөвхөн бага хэмжээний хонжврыг олгох эрхтэй байдаг тул гарч ирсэн бичгийг хараад тухайн эмэгтэй өөрийгөө суглаанд хожоогүй юм байна хэмээн бодоод тасалбараа ингээд хогийн сав руу шидэж хаясан байна. За улмаар гэртээ хараад гэр бүлийнхэндээ энэ тухайгаа хэлэхэд тэд суглааны дүн болон тухайн эмэгтэйн тоглодог дугаарууд яг таарч 1 сая еврогийн эзэн болсон болохыг анзаарч олж харсан юм. За ингээд эд сандралтан дэлгүүр рүү гүйж очиход хогийн сав аль хэдийнэ хоосорч хог ачигчид бол аваад явсан байгаа юм. За иймээс энэхүү эмэгтэй орон нутгийн хог хаягдлын менежментийн компанитай холбогдож цаг алдалгүй тусламж хүссэн. За улмаар тус компани тухайн чиглэлийн хогийг ачаад явсан машиныг олж тогтоосон байгаа юм. За мөн аюултай бодис байж болсоншгүй тул тусгай зориулалтын байгууламжид аваачин ажилчид бүтэн өдрийн турш 6 тонноос илүү жинтэй хог хаягдлыг гараараа нэг бүрчлэн ялхан шалгаж эхэлсэн байна. За эцэст нь компани удирдлага Роберто Николо Тосканогийн мэдээлснээр ажилчид олон цаг хөдөлмөрлөсний эцэст хайж буй суглааныхын тасалбараа олсон бөгөөд гайхалтай нь тухайн тасалбар ямар нэгэн байдлаар урагдаж гэмтээгүй бүтэн хэвээрээ байсан. За энэхүү тасалбар нь бүрэн бүтэн олдсон талаарх мэдээг утсаар ярьж дуулгахад 1 сая еврогийн эзэн болсноо сонссон эмэгтэй утсаар ярьж байхдаа баярын нулимс унгаж талархснаа илэрхийлсэн байна. За уг ажиллагааг зохион байгуулж нэмэлт зардал гаргасан нийтийн үйлчилгээний байгууллагын зардлыг уг эмэгтэй өөрөө бүрэн хариуцахаар бол гэрээ байгуулсан. За орон нутгийн хэвлэл мэдээллүүд энэ явдал шуугаан тарьж хог цэвэрлэх ажилчдыг тухайн өдрийн бааtruуд хэмээн Итали даяар өргөмжилсөн байна. За манай хамтран ажиллагч байгууллагаар Бүгд найрамдах Чех улсын 13 дахь Аршан гэж явагддаг Бехровка брэнд бол хамтран ажиллаж байна. Энэхүү ликерийг Аршан усаар найруулж мөн гол орцууд болох хоол боловсруулалтыг дэмждэг тэдгээр ургамлуудыг нь дэлхийн өнцөг булан бүрээс цуглуулan хандлан хийдгээрээ бол онцлогтой. Чехийн Карловар хот нь бол Европтон алдартай 12 Аршан булгтай өвөрмөц хот бөгөөд Бехровка ликер нь уламжлалт ёсоор тухайн нутгийн 13 дахь Аршан гэж нэрлэгддэг. За мөн Бехровка ликерийг зөв зохистой хэрэглэвэл хоол боловсруулалтыг дэмжих зэргээр хүний бид эрэг нөлөө үзүүлдгээрээ онцлогтой юм а. За дараагийн мэдээ бол Япон улсын амтны хүрээлэнд болсон эмгэнэлт явдалтай холбоотой мэдээлэл байна. За Япон улсыг нөмөрсөн түүхэндх хамгийн хүчтэй хэд халалт агаарын өндөр температурын улмаас Токио хотод байрладаг Тама гэх амтны хүрээлэнд тижээж байсан 3 эм арслан харамсалтайгаар дараалан ам өргөдсөн талаар амтны хүрээлэнгийн удирдлагууд болон олон улсын хэвлэлүүд бол мэдээллээ. Энэхүү явдал нь амтны хүрээлэнгийн 62 жилийн түүхэнд анх удаа гарсан харамсалтай тохиолдол болж байгаа бөгөөд амттын эрүүл мэндэд цаг уурын өөрчлөлтийн сөрөг нөлөөний талаарх ноцтой төгшөөрийг төрүүлээд байна. Зуны улирал ихэвч агаарын температур огцом өссөнтэй холбогдуулан 7 дугаар сарын дунд үеэс эхлэн тус хүрээлэнгийн нийт 16 арслангаас 10 нь хоол тэжээлээ идэхэ болох, идэвхгүй болох, ядаргаанд орох зэрэг шинж тэмдгүүдийг бол үзүүлж эхэлсэн. За улмаар эмчилгээ хийлгэж байсан хэдий ч 3 настай Муги, 11 настай Ичиго, 15 настай Луэна гэсэн 3 эм арслан хэдхэн хоногийн зайтай ам өргөдсөн. За амтны хүрээлэнгийн малын эмчнэрийн хийсэн урьдчилан задлан шинжилгээгээр арслангууд хэд халалтын улмаас үүдэлтэй шингэн алдалт болон олон эрхтний дутагдалд орж нас барсан болохыг бол тогтоосон байна. За арслангууд нь Африкийн хуурай халуун цаг агаарт зогтсон амьтад байдаг боловч Японы зуны улирлын агаарын температур хэд өндөр байхаас гадна чигшилт маш өндөр байдаг нь амьтдын биеийн дулаанаа гадагшуулах процессыг алдагдуулж хэд халалтанд нэрвэгдэх гол шалтгаан болсон юм. За нөхцөл байдал хүндэрсэнтэй холбогдуулан Тама амьтны хүрээлэн арслангийн үзүүлбэр болон үзмрийн хэсгийг тодорхойгүй хугацаагаар хааж бусад өвдсөн арслангуудад шаардлагатай тусал болон эмчилгээг хийхээс гадна хашаандаа агаар чулагч суйрлуулах, усаар шүрших зэрэг нэмэлт арга хэмжээнүүдийг шуурхай авч эхлээд байна.
За дараагийн мэдээ бол Америкийн нэгдсэн улстай холбогдож байна. За сүүлийн өдрүүдэд Америкийн нэгдсэн улсын пуужингийн нөөц дуусах төгөж байна гэх мэдээллүүд бол олон улсын томоохон хэвлэлүүдээр бол цацагдаж эхэлсэн. За харин ерөнхийлөгч Дональд Трамп одоо тус улсын зэвсэгт хүчний байртааны зэвсэг хэрэгслийн нөөц бол аюултай түвшинд хүртлээ бол хомсдоогүй бөгөөд энэ мэдээллийг бол эрс үгүйсгэж энэ тухай анхааруулсан албан ёсны тайлан болон мэдээллийг олон нийтэд задалсан одоо этгээдүүдийг бол тэрээр шууд урвагчд хэмээн соллоод тэднийг одоо тогтоох мөрдөн шалгах ажиллагаа бол Америкийн нэгдсэн улсад эхэлсэн гэдгийг бол хариуцлагатайгаар мэдэгдсэн байна. Энэхүү мэдэгдэл нь Вашингтоны улс төрийн хүрээнд болон батлан хамгаалах салбарт шин дуйл андигдээгээд байна. Өмнө нь Пентагон болон зарим тагнуулын их сурвалжууд гадаад дахь мөргөлдөөнүүдэд үзүүлж буй дэмжлэг болон хангамжийн улмаас Америкийн нэгдсэн улсын гол нэрийн зэвсгүүд боловсронгуй пуужингийн нөөц шаардлагатай хэмжээнээс багассан тухай бол мэдээлж байсан. За гэвч Дональд Трамп энэ мэдээллийг худлаа хуурамч мэдээ хэмээн мэдэгдэж Америкийн армийн хүчин чадал зэвсгийн нөөц дэлхийд ямар ч өрсөлдөгчгүйгээр хангалттай түвшинд байгааг хатуу анхааруулсан. За Трамп засгийн газрын нууц болон дотоод мэдээллийг хэвлэл мэдээллийн хэрэгсэлд зориудаар алдагдуулж улс орныхон батлан хамгаалах хүчийг сул дорой мэтээр харагдуулахыг оролдсон албан хаагчдыг үндэсний аюулгүй байдалд харшилсан урвагчд хэмээн шууд тодорхойлсон юм. За тэрээр холбогдох хууль сахиулах байгууллагуудад үүрэг өгч мэдээлэл задруулсан их сурвалжийг эврүүлэн хуулийн хариуцлага хүлээлгэхээр бол ажиллаж эхлээд байна. За энэхүү явдал нь Трампын засаг захиргаа болон хэвлэл мэдээллийн хэрэгслүүдийн хоорондох хурцдмал байдлыг улам бүр газар ахуулж байна. За шинжээчдийн үзэж буйгаар батлан хамгаалах салбарын бодит нөөц ямар байгаа нь үндэсний аюулгүй байдлын маш нууц зэрэглэлд хамаардаг тул энэ төрлийн мэдээлэл гадагшаа автагдах нь улс төрийн өндөр эрсдэлтэй юм. За хэдийгээр удирдлагын түвшинд нөөц хангалттай гэж мэдэгдэж байгаа боловч геополитикийн хурцдмал байдал маш өндөр байгаа өнөө цаг үед Америкийн нэгдсэн улсын зэвсэг үйлдвэрлэлийн хүчин чадал болон нөөцийн түгэлт олон улсын анхаарлын төвд хэвээр үлдээд байгаа юм а. За дараагийн мэдээ бол Мексикийн авторт TikTok-чин шууд дамжуулалтын үеэр бол буудуулан амь насаа автсан юм мэдээлэл байна. За Мексик улсын Синалао мужийн Кульякан хотод цахим орчинд сая дагагчдтай энедмийн болон хөгжөөн төрлийн контент бүтээдэг 23 настай Cesar Gastelum TikTok хуудасаараа шууд дамжуулалт хийж байх үеэрээ зэвсэгт этгээдүүдийн хавталхад дуртаж маш харамсалтайгаар амь насаа автсан байна. Энэхүү эмгэнэлтэй хэрэг нь олон нийтийн сүлжээгээр шууд дамжуулагдаж үлдснээр цахим орчинд болон хууль хяналтын байгууллагын анхаарлыг маш ихээр татаж Мексик дахь хүчирхийлэл гэмт хэргийн асуудлыг дахин олон улсын түвшинд бол хөндөөхөд хүргээд байна. За Cesar Gastelum-ийн хувьд тэрээр хоёр найзынхан хамтаар хоол хүргэлтийн ажилтнуудын хувцас өмсөж social media content хийх зорилгоор Кульякан хотын нэгэн түргэн хоолны газрын гадаа TikTok-оор шууд бичлэг хийж байсан. За тэдний гудамжинд яриа өрнүүлж байх зуур дуулга өмссөн хоёр этгээд моциклтай тэднийг зорин ирж улмаар моциклийн ард сууж явсан этгээд буу гаргаж Gastelum-ыг шууд чиглүүлэн буудаж хэргийн газраас зүхтаасан байгаа юм. За энэхүү аллага шууд дамжуулалтын үеэр явагдсан тул түүнийг үзэж байсан олон мянган дагагчид энэ хавталгыг шууд харцгааж маш их цочролтовт автцгаасан байна. За хожим нь платформын зүгээс уг видеог устгасан хэдий ч хэсэг хэсгээр олон нийтийн сүлжээнд эрчимтэй дарахсан хэвээр байгаа юм. За хэрэг гарсан Кульякан хот нь хар тамхины картелуудын нөлөө хүчтэй оршдог гэмтэргийн гаралт өндөртэй Синалао мужийн төв юм. За орон нутгийн цагдаа болон холбогдох албаныхан уг хэргийг шалгаж эхэлсэн бөгөөд Gastelum-ийн өмнө нь оруулж байсан зарим контентууд нь хар тамхины бүлэглүүдтэй холбоотой байж болзошгүй гэсэн таамаглалыг бол урьдчилан дэвшүүлээд байна. За гэхдээ Мексикт social influencer-ууд шууд дамжуулалт хийж байх үеэрээ хавталхад өртөж амиа автсан анхны тохиолдол энэ биш юм. За тухайлбал өмнө нь 2025 оны 5 дугаар сард Jalisco мужид гоо сайхны инфлюенсер Valeria Marquez гэх эмэгтэй TikTok-ийн шууд дамжуулалт хийж байхдаа буудуулан амь үрэгдэж байсан юм харамсалтай үйл явдал бас гарч байсан. За Мексикийн ерөнхийлөгч болон хууль хяналтын байгууллагууд уг хэргийг онцгой анхааралтай авч гэмт этгээдийг одоо эрен сурвалжлах хэмжээний ажиллагааг бол хэдийнэ эхлүүлээд байгаа юм а. За дараагийн мэдээ бол Казахстан улстай шууд холбогдож байна. За Казахстан улс байгаль хамгааллын түүхэндх одоо томоохон алхмыг хийж тус улсын нутаг дэвсгэр дээр хагас 100 гаруй жилийн өмнө бол устж үгүй болсон барыг зэрлэг байгуулалт нь эргүүлэн одоо нутагшуулах өргөн цар хүрээтэй хөтөлбөрийг аль биесээр эхлүүлээд байна.
Энэхүү санаачлагын хүрээнд казах хэлээр итгэл найдвар гэсэн утгатай Умит нэртэй амар мөрний эмэгчин барыг зүүн өмнөд хэсэгт орших Иви Балхашийн байгалийн нөөц газарт амжилттай сулсан тавьсан байна. За түүхийн хувьд Төв Азийн бүс нутагт тэр дундаа Иви мөрний адаг Балхаш нуурын эрэг орчмын шигүү ойд Каспийн бар чөлөөтэй нутаг шиг амьдарч байсан гэдэг. За гэвч хүний үйл ажиллагаа газар тариалангийн хэд тэвэлт хянаалтгүй ан агнур болон эдэж тэжээлийн хомсдлоос шалтгаалan 20 дугаар зууны дунд үе буюу 1940-од оны сүүлчээр Казахстанд бар бүрэн устж үгүй болсон. За эрдэмтдийн судалснаар Каспийн бар нь Оросын алс орнуудад амьдардаг амар мөрний бартай генетикийн хувьд бараг ижил төстэй болох нь тогтоогдсон. За тиймээс Казахстан улс Оросын улбооны улстай хамтран ажиллах гэрээ байгуулж тус улсаас амар мөрний баруудыг авчран нутагшуулах төслийг хэрэгжүүлж эхэлсэн юм. За энэхүү томоохон төслийн хүрээнд 2018 онд Иви Балхашийн байгалийн нөөц газрыг байгуулж барын эдэж тэжээл болох зэрлэг гахай, буг болон бусад олон тооны амьтдын тоо толгойг өсгөх экосистемийг сэргээх ажлуудыг бол үе шаттайгаар хийсэн. За байгаль тавьсан Умит барын хөдөлгөөнийг сансрын холбооны байршил тогтоох хүзүүч болон тусгай камераар 24 цагийн турш хянсаар байна. За одоогийн байдлаар Оросын холбооны улсаас авчирсан бусад барууд тусгай ашаанд дасан зогсох болон бие даан амьдрах чадварын шалгалтанд бол хамрагдаж байгаа бөгөөд мэрэгжилтнүүдийн дүгнэлт гарсны дараа тэднийг мөн байгальд тавихаар төлөвлөд байна. За Казахстан улс болон олон улсын байгаль хамгаалах байгууллагуудын хамтран хэрэгжүүлж буй энэхүү 15 жилийн хугацаатай хөтөлбөр нь устж үгүй болсон амьтдыг түүхэн нутаг дэвсгэрт нь амжилттай эргүүлэн авчирсан дэлхийн анхны томоохон туршилтуудын нэг болон хувирч байна. За дараагийн мэдээ бол Иран болон Австрали улсуудтай холбогдож байна. За эх орондоо буцаж очих аюултай нөхцөл байдал үүссэний улмаас Австрали улсад орогнол хүссэн Ираны эмэгтэйчүүдийн үндэсний шигшээ багийн 2 гишүүн алх бие ёсоор Австрали улсын иргэн болсон байна. Фатимах Басандидих болон Атефех Рамезедих нар Австралийн Брисбейн хотод болсон ёслолын үеэр тус улсын дотоод хэргийн сайд Тони Буркес иргэний үнэлгээ гардан авсан байна. За энэ оны 3 дугаар сард Австралид зохион байгуулагдсан эмэгтэйчүүдийн Азийн цомын тэмцээний үеэр Ираны шигшээ багийн тамирчид тоглолт эхлэхээс өмнө Исламын бүгд наримдах Иран улсын төрийн дуулалыг дуулахаас татгалзаж Техраны эрх баригчдын бодлогыг эсэргүүцсэн байдаг. За тухайн үед Ираны төрийн мэдлийн телевиз болон Ираны холбогдох албан тушаалтнууд тэднийг эх орноос урвсан дайны үеийн урвагчид хэмээн зарлаж аюулгүй байдалд ноцтой занал хийлэл учирсан тул тус багийн зарим гишүүд эх орн руугаа буцах боломжгүй болон хувирсан юм. За Ираны багаас нийт 7 хүн Австралийн засгийн газраас хамгаалалт хүссэн бөгөөд хожим нь 5 тамирчин нь ямар нэгэн шалтгаанаар эх орн руугаа буцсан байдаг. За харин Пасандедих болон Рамезадих нар Австралид үлдэж хүмүүлийн визээр амьдарч байгаад хууль тогтоомжийн хүрээнд бол иргэншилтэй болсны юм. За шинээр иргэн болсон тэдгээр бүсгүйчүүдийн сэтгүүлчдэд өгсөн ярилцлагада өнгөрсөн хугацаанд бидний туулсан бүх сорилт бэрхшээлийн дараа энэ мөчийг үгээр илэрхийлэхийн аргагүй утга учиртай хамгийн аз жаргалтай өдрүүдийн нэг болон хувирч байна хэмээн сэтгэлдээ хуваалцсан юм. За Австралийн эрх баригчид тэдний иргэншил авах процессыг түргэвчилсэн нь олон улсын анхаарлыг татсан үйл явдал болсон бөгөөд тэд тус улсын дотоодын лигийн Brisbane Rover клубтууд бэлтгэл хийж цаашид спортын замналаа чөлөөтэй өргөжлүүлэх бүрэн боломжтой болжээ. За дараагийн мэдээ бол Таиланд улсын сургуулийн байранд болсон ноцтой үйл явдалтай бол холбоотой мэдээ байна. За Таиландын нийслэл Бангкок хотын ойролцоо орших за Nonthaburi мужид байрлах за Depsirin гэдэг бол одоо хотын сургуульд 14 настай сурагч одоо галт зэвсгээр гал нээсний улмаас олон хүний амь нас эрсдэж мөн олон 10 хүн бэрчсэн юм ноцтой харамсалтай үйл явдал боллоо. Хэрэг үйлдэгч нь тус сургуулийн 9-р ангийн 14 настай сурагч байсан бөгөөд тэрээр сургууль руугаа явхаас өмнө гэртээ хамт амьдардаг өвөө эмээ хоёрыгоо буудан хөнөөсөн болох нь урьдчилсан байдлаар мөн тогтоогдсон байна. За үүний дараа тэрээр сургуулийн байранд ирж өвөөгийнхөө бүртгэлтэй 9 мм-ийн гар буугаар 26 удаа нийтдээ гал нээсэн юм. За энэхүү халдварлахын улмаас сургуулийн 5 багш ажилтан газар дээрээ амь өргөцсөн байна. За үүний дараа гэмт итгээд хэргийн газарт өөрийгөө буудаж амиа хорлохыг оролдсон боловч тэрээр өөрийгөө газар дээр нь хөнөөж чадалгүй шархт дуудаж улмаар эмнэлэгт хүргэгдснийхэн дараагаар нас барсан.
За уг халдлагын улмаас нийтдээ халдлага үйлдэгчийг оролцуулаад 8 хүн амиа автаж, за 30 гаруй хүн шархтан эмнэлэгт хүрэгдсэний 9 хүний биеийн байдал маш хүнд байдалтай байна. За анзаар сурагчдын амь үрэгдсэн тоо бүртгэгдээгүй бөгөөд амиа автсан хүмүүс бүгд багш ажилтнууд болон за тухайн гал нэгж этгээд хүүхдийн өөрийнх нь ар гэрийнхэн бол байсан. За цагдаагийн болон албаны хүмүүсийн мэдээлснээр өсвөр насны хүүхэд хичээлийн ачаал сургуулийн стрессээс үүдэлтэй сэтгэл зүйн дарамттай байсан бөгөөд сүүлийн үед интернетэд сургууль дээрх буудлагын бичлэгүүдийг маш ихээр үзэж байсан мөн тогтоогдсон байгаа юм. Тайландын ерөнхий сайд Анутин Чанвракул хэргийн газар биечлэн очиж нөхцөл байдалтай танилцсан бөгөөд тус улсад зэвсэг эзэмших хууль тогтоомжийг эрс чангатгаж албан үүргээ гүйцэтгэж буй төрийн албан хаагчдаас бусад энгийн бүх иргэдэд галт зэвсэг эзэмшихийг хориглох шинэ хуулийн төслийг санаачилгаа бол мэдэгдсэн. За Тайланд улсын зүүн өмнөд Азида иргэдийн гар дээрх галт зэвсгийн тоогоороо тэргүүлдэг орнуудын нэг учраас боловсролын байгууллагууд болон хүүхдүүдийн аюулгүй байдлыг хангах тал дээр нийгэм даяар маш хатуу шаардлага тавьж анхаарал хандуулж эхлээд байна.